таны итгэл найдвар сэтгэл ханамжаар үнэлэгдэх нийгмийн даатгалын үйлчилгээг хүргэнэ. Эрүүл мэндийн даатгал иргэн бүрт. Эрүүл мэндийн даатгал иргэн бүрт нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Энэ удаа сонсогч та бүхэндээ эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжих өндөр өртөгтэй зарим тусламж үйлчилгээний тухай багц мэдээлэл хүргэхээр бэлтгэлээ. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн 2016 оны 3-р сарын 25-ны өдрийн тогтоолоор эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжих өндөр өртөгтэй зарим тусламж үйлчилгээний тухай журмыг баталсан байдаг. Тодорхойлбол, эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжих өндөр өртөгтэй зарим тусламж үйлчилгээнд шаарлалттай эмнэлгийн хэрэгсэл, сэргийн засаг зориулалтаар хийгдэх протезийн жагсаалт, түүний жишиг үн даатгалын сангаас олгох төлбөрийн хэмжээг баталсан байна. Мөн энэ тогтоолоор эрүүл мэндийн даатгалын сангаас өндөр өртөгтэй зарим тусламж үйлчилгээнд шаарлалттай эмнэлгийн хэрэгсэл, сэргийн засаг зориулалтаар хийгдэх протез, ортопедийн зардлыг санхүүжүүлэх хяналт тавих журмыг гаргасан байдаг. Ийм тогтол баталсантай холбогдуулан эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжих өндөр өртөг бүхий мэс заслын тусламж үйлчилгээг даатгуулагчид үзүүлэх эрүүл мэндийн байгууллагатай даатгалын гэрээ байгуулан санхүүжилтийг олгож ажиллахаар болсон. Иймхүү өндөр өртөгтэй зарим тусламж үйлчилгээ шаарлалттай эмнэлгийн хэрэгслийн жагсаалт болон энэ тусламж үйлчилгээг хэрхэн хүргэх тухай журам тодорхой болсон билээ. Өндөр өртөгтэй тусламж үйлчилгээний жагсаалтад 18 бүлгийн 484 нэр төрлийн хэрэгсэлд зардлын хөнгөлт эдлэнэ гэж заасан. Гэхдээ энэ жагсаалтыг шаарлалттай тохиолдолд даатгуулагчийн хэрэгцээ шаарлалтад нийцүүлэн шинжилж байхаар журамлсан. Энэ журмын дагуу өндөр өртөг бүхий тусламж үйлчилгээг улсын 1-р төв эмнэлэг, улсын 2-р төв эмнэлэг, улсын 3-р төв эмнэлэг, гемтэл сог судлалын үндэсний төв, хавдар судлалын үндэсний төв, эх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, нийслэлийн өргөө амарчих газар, цэргийн төв эмнэлэг үзүүлж байна. Улсын 1-р төв эмнэлэгт гэхэд 12,000 гаруй мэс ажилбар хийгддэг. Үүний олонх нь өндөр өртөгтэй тусламж үйлчилгээнд багтаж хөнгөлөлт эдэлдэг юм байна. Тухайлбал, хиймэл үе суулгахаас эхлээд эргэнтэн жилжүүлэлт суулгах хагалгаа хүртэл бүхий л үйлчилгээнд өндөр өртөгтэй эмнэлгийн хэрэгсэл ашигладаг. Улсын 1-р төв эмнэлгийн эрүүл мэндийн даатгалын мэрэгчлэлтэн за эмнэлт зүүн зохицуулалтын тасгийн эрхлэгч Ундрамата болзаад байна. Эрүүл мэндийн даатгалын сангаас бол өндөр өртөгтэй хаалганы одоо хэрэгслийг санхүүжүүлдэг бас тодорхой хэмжээний хөнгөлт үзүүлж байгаа. Яг улсын 1-р төв эмнэлгийн хувьд ямар одоо төрлийн мэс ажилбарт хаалганд те ямар одоо хөнгөлт үүсгэхийг үзүүлж байна вэ? За сайн байцгаана уу. Тэгэхээр улсын 1-р төв эмнэлэгт өндөр өртөгтэй мэс цэслэх хэрэгслүүдийг эрүүл мэндийн даатгалын сангаас даах энэ гэрээг бол жил болгон нийгмийн даатгалын ерхий газартаа бол байгуулдаг байгаа. За өндөр өртөгтэй мэс цэслэх хэрэгслийг эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлэх нь анх 2015 онд эрүүл мэндийн даатгалын шинэ хууль батлагдсан хэрэгжиж эхэлсэн байгаа. Тэгэхээр манай эмнэлгийн хувьд 2015 онд нийтдээ 608 даатгуулагчтад 989 сая төгрөгийн санхүүжилт авч байсан бол жил болгон нэмэгдэж 2016 онд 1751 хүний 2 тэрбум 756 сая төгрөг, 2017 онд 2396 хүний 3.6 тэрбум төгрөгийг болвол эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлэлт авсан байгаа. За 2018 оны хувьд төсөв маань нэмэгдээд 7.1 тэрбум төгрөг. За үүнээс болвол 5.3 тэрбумын эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлээд үлдсэн хувь нь бол даатгуулагч өөрөө хариуцдагаар ингэж зохицуулт хийсэн байгаа. Манай эмнэлгийн хувьд бол маш олон төрлийн эмнэлгийн хэрэгслүүдийг өндөр өртөгтэй эмнэлгийн хэрэгслүүдийг эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлж байна. За нийт одоо манай эмнэлэг дээр 12,000 төрлийн хагалгаа хийж байгаагаас за ихэнх одоо хагалгаанууд дээр энэ өндөр өртөгтэй мэс цэслэх хэрэгслүүдийг хэрэгжилж байна. Ялангуяа 1-р эмнэлгийн хувьд хиймэл үе суулгах хагалгаа, өвдөгний үе, түнхний үе суулгах хагалгаа эрүүл мэндийн даатгалын сангаас өндөр өртөгтөөр хөнгөлж байна. За дээрэс нь
нүдний болрын хагалгааг мөн эрүүл мэндийн даатгалын сангаас чихний хагалгааны дунгийн суулгацаас хөнгөлж байгаа. За тэгээд ерөхийн одоо мэс заслууд дээр бүх төрлийн оюуч аппаратууд одоо эргэн гаргадаг уут, за уушгины самбар, гих метийн одоо хэрэгслүүд, мөн дээрэс нь бөөрийн мэс засал дээр ихэнх одоо гуурс, катетерууд бол мөн эрүүл мэндийн даатгалын сангаас бол хөнгөлт үзүүлж байгаа. А мөн дээрэс нь манай эмнэлэг дээр бол дангаараа эргэн шилжүүлэн суулгах төв байдаг. За энэ эргэн шилжүүлэн суулгах төвдэр илэг шилжүүлэн суулгах, бөөр шилжүүлэн суулгах, мөн цусны одоо эмнэлэг судлалын тасаг дээр бол цусны үүдлээс шилжүүлэн суулгах эмчилгээг бол хийж байгаа. За 2017 оны хувьд манай эмнэлэг дээр нийт 10 хүнд илэг шилжүүлэн суулгах хагалгаа, 19 хүнд бол бөөр шилжүүлэн суулгах хагалгаа, 3 хүнд бол цусны үүдлээс шилжүүлэн суулгах эмчилгээг бол хийсэн байгаа. За эдгээр хүмүүс маань бүгдээрээ эрүүл мэндийн даатгалын сангаас энэ өндөр өртөгтэй мэсцлийн хэрэгслүүдэд тодорхой хэмжээгээр бол хөнгөлүүлж хаалганд орсон байгаа. Ер нь одоо эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлт үзүүлдэг зарим нь бол бараг 100 хавьших үү те. Ингээс даадаг болсноор иргэдэд ер нь ямар давуу талууд бий болов? За ерөнхийдөө бол одоо энэ өндөр өртөгтэй мэсцлийн хэрэгслүүдийг эрүүл мэндийн даатгалын сангаас даадгүй байхад одоо хувь хүн одоо гэр бүлийнхаа хүрээнд одоо ингээ хүнээр өвчлөх юм бол гэр бүлд нь маш их дарамт учирч одоо санхүүгийн дарамт маш ихээр учирдаг байсан. Тэгэхээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар ер нь одоо өрхийн орлогын сарын 30-аас хэтрэхгүй хувийг бол уг нь одоо эрүүл мэндтэй зарцуулах ёстой гэж заасан байдаг боловч Монгол улсын хувьд одоо нийт сарын орлогынхаа 41% нь бол эрүүл мэндтэй зарцуулж байна. Маш их одоо санхүүгийн дарамтанд орж байна гэдэг ийм одоо судалгаа гарч байсан. За үүнийг үндэслээд мөн Монгол улсад одоо эрүүл мэндийн даатгалын шинэ хууль батлагдсан. Энэ өндөр өртөгтэй мэсцлийн хэрэгслүүдийг бол эрүүл мэндийн даатгалын сангаас тодорхой хувийн нь бол дааж байгаа. Ер нь бол энэ тендерийн үнээсээ хамаарад бага өртгөөр нэгдүгээр эмнэлэг одоо сонгон шалгуулаад компани сонгон шалгуулаад эмнэлгийн хэрэгсэл авах юм бол мөн 100% ч одоо эрүүл мэндийн даатгалын сангаас даах боломжтой. Хувь хүнээс бол нэг ч төгрөгийн зардал гарахгүйгээр ингэж одоо хаалганд орж байгаа мэсцлүүд байгаа. Жишээлбэл эрүүний хугарал дээр эрүүний ялтас, титан ялтас, шурупнууд бол 100% эрүүл мэндийн даатгалаас дааж байгаа. Хувь хүнээс бол нэг ч төрөний зардал гарахгүй байгаа. Мөн уушгины үндсэн одоо цэжний хүндийн мэс засалд орж байгаа өвчтүүд маань уушгины самбарыг мөн өөрөөсөө нэг ч төрөний зардалгүйгээр 100% эрүүл мэндийн даатгалын сангаас дааж байгаа. Энэ нь юутай холбоотой вэ гэхээр бид нар манай эмнэлгийн тендер буюу худалдан авах ажиллагаанд олон компаниуд оролцоод тэгээд өрсөлдөөн явагдаад аль хямд аль чанартай гэсэн эмнэлгийн хэрэгслийг бид сонгож байгаа. Тэгээд хямд үнэтэй тендерийн үнээр худалдаж авч байгаа эмнэлгийн хэрэгслийг бол хувь хүнээс нь ямар нэгэн зардал гарахгүйгээр эрүүл мэндийн даатгалын сангаас дааж байгаа. Иргэд одоо энэ үйлчлэгийг авахын тулд ямар нэгэн бичгээр бүрдүүлэх юм шаардлага байгаа юм? Анх одоо өвчний түүх нээлттэй тухайн даатгуулагч маань яг одоо даатгуулсан эрүүл мэндийн даатгалынхаа дэвтрийг бүрэн одоо тухайн оныхаа даатгалд хамрагдсан дэвтэртэйгээ тэгээд манай эмнэлэгт илгээсэн 13А маягт буюу өвчний тухай онцтой ийм эмчийн бичгтэйгээ ирж хандаад тэгээд манай таалгаанд орохоор ингээд эмчнэрийн шийдвэр гаргахад бол бид нар өөр ямар нэгэн бичиг баримтны шаардлага бол байхгүй. Одоо хамтдаа улсын 1-р төв эмнэлэгтээ элэг шилжүүлэн суулгах хаалганд орсон Ахмад Настан Баттулгын ярихыг сонсъё. Би элэгний хатаар л тий вэвэрүстэй, дэвэрүстэй гэсэн онцтойгоор 2 сараас хойш явсан. Онцлуулаад энэ жилийн хэлгээ тий. Тэгээ энэ жилээс одоо сая элэг солих хаалганд орсон. 4 сард энэ 7-нд орч гэсэн. Хаалганы нийт өртгөн ер нь хэд байдгийм бэ? Өндөр үнэтэй хаалгаараа гэвэл үнгүй болгосон шүү дээ. Даатгалаас төрдөг болгосон тий. Гэтэ тодорхой хувинаас хувь хүнээс л гарч байгаа. Ер нь бол миний ойлгосон 100 саяын өртөгтэй байдаг юм байна. Хаалганы өртөг, нийт өртөг. За үүний бол 70-70% нь төр дааж байгаа. Үлдсэн хувь нь бол ер нь бол одоо хувь хүн өөрөө гарч байгаа. Жишээл би бол одоо 20 сая төгрөг одоо миний надны зүгээс гарч байгаа. Бисэн төрөөс дааж ийн хаалганд орсон гэж хэлж. Усар манаас 9 сая шийдвэр гаргасан бас баярлж байгаа. Тэгэ зэрэг одоо нийлгэний өвчлөлтөд холбогдуулаад олон хүмүүс шаналж зовж байгаа. Эдийн засгийн байдал өнд байгаа. Тэгэхээр энэ дэр бас тийм гоё шийдвэр гаргаад энэ хүмүүс бас юм сайхан моё юм үлж чадсан. Зөв баярлж байгаа. Одоо магадгүй даатгалаас даадгүй байсан бол 100 сая төгрөг гэдэг чинь бас их мөнгө шүү дээ тийм. Оо мэдээж хэрэг даатгалаас таахгүй бол одоо энэ зүс орох боломж бол байхгүй ч тэр болгонд. Тийм одоо орохын тулд бас нэлээд хүндрэл
харна. Эхний нь бол зөвхөн одоо хаалганы л өртөг шүү дээ. Эхний. Миний хувьд бол хаалгаа сайхан болсон. Тэгээд одоос энэ хаалгаа хийсэн манай нэгтэн солих тий төвийн одоо нэг чи батарейд манай бацаахын юм чиг гол мэсслийн юм чүү тий. Тэнтэй бас хөвөлж явдаг. Тэ зэрэг одоо энэ лис солих багийнхан бүгд л оролцсон байгаа. Тэр энэ одоо сайхан боёнтай, энэ чадвартай ийм асуудын боёноор өнөөдөр ингээд сайхан ирүүл болчихоо дахиж баг шинээр амьдрах юм боломж олдсон. Тэгээд үнэхээр одоо хэсгаар өх баяртай байна. Тэгээд одоо миний гол нь бол энэ сайхан хаалга болсон юм чи энэ одоо донороос авсан илгээл одоо өөр юм болгож таа тийм ингэж яваа болохоор одоо хамгийн гол миний л үүрэг нэ зорилго болчих. Төвний хувьд 120 сая төгрөгийн өртөгтэй хаалганы 20 сая төгрөгийг өөрөө төлсөн байна. Энчлэн өндөр өртөгтэй хаалганы хэрэгслийн нэг удаагийн зардалд эрүүл мэндийн даатгалын сангаас 80 сая, 90 сая, 100 сая төгрөгийн хөнгөлөлт үзүүлэх тохиолдолж гардаг гэлээ. Одоо улсын 3 дугаар төв эмнэлгийн даатгалын эдийн засгийн ярианд анхаарлаа хандуулна уу? За улсын 3 дугаар төв эмнэлгийн даатгалын эдийн засагч тоглолттой болцоо тэн. Тэгэхээр танай эмнэлгийн хувьд эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлдэг өндөр өртөгтэй хаалганы хэрэгслийг ашигладаг одоо ямар тусламж үйлчлэгийг иргэдэд хүргэж байна вэ? Манай өндөр өртөгтэй одоо нийслэлийн тусламж үйлчлэг нь болохоор 2016 оны 3 сарын 25-ны 07 дугаар тогтоолын дагуу өртөгтэй явж байгаа. Энэ одоо тогтоол болохоор нийтдээ 18 бүлгээр ингэ нийслэлийг ангилсан байдаг. А манай эмнэлэгтэр бол 13 төрлийн нийслэлийн бол хийгээд явдаг байгаа. За тэгээд манай эмнэлэгтэр одоо жишээлбэл яг 13-аас нэх юм бол зүрхний төрөлхийн гажигийн мэс засал, зүрхний олмол гажигийн мэс засал, зүрхний одоо тэгээд цуцсан доторх онцлогоо имчилгээ, зүрхний хэм алдагдах өвчин, зүрхний дутагдал, судасны эмгэгүүдийн үеийн мэс засал, тарих мэдрэлийн мэс засал, тарихны цуцсан дотор хийгдэх мэс засал, онцлогоо, за бүдүүн шулуун гэдсний мэс засал, чихэмэр хоолон мэс засал, ерөнхий мэс засал, нүдний мэс засал, уян дурангийн мэс ажилбаруудыг манай эмнэлэгтэр бол хийгээд явж байгаа. За энэ мэс засалуудын дотор дахиад яг оншийнхоо одоо тэгээд өвчнийн хийгдэх мэс заслаараа бас ингэ задраад явдаг байгаа. Манай эмнэлгийн хувьд болохоор яг зүрх болон зүрх мэдрэлийн лавлага төв эмнэлэг учраас одоо зүрх болон мэдрэлийн одоо хаалгаа төлхүү одоо бусад эмнэлгээс илүү төлхүү хийгээд явдаг байгаа. Даатгалын сангаастай хамгийн өндөр өртгөр ч юм уу санхүүжүүлдэг хаалганы хэрэгсэл нь алинд нь дуртай юм бол дээдлэл нь хідэн төрхийн санхүүжилт байна. Нэг одоо мэс салбар төр чигт юм тийм. Энэ тархины суцсан доторх онцлогоо эмчилгээгээд эмчилгээж бай тийм. А энэ дээр нь болохоор хамгийн ихдээ 80-аас 90 сая болж байгаасан зөвхөн даатгалаас хөнгөлөх нь тийм. Тэгээд эргэн өөрөө 10-аас 20 сая орчим төгрөгийн одоо хамтын төлбөр зөрүү мөнгийг бол туршаж ирсэн юм тохиолдол бол хамгийн дээдлэл нь ийм тохиолдол байгаа. Энэ нь одоо нийт хаалганы зардал нь 96.2 сая төгрөг гэсэн. Тэгэхээр тухайн хүн одоо энийг гадагшаа явуулах тийм гадагшаа ингээд одоо гадаад одоо эмчлүүлэхэд бол өвнөөс жилдүүх мөнгөн урсгалыг бол гадагшаа ингээд зарцуулах гэсэн нэг одоо тийм их орондоо ингээд бас даатгалаасаа хөнгөлөөд эмчлэгдээд байж байна. Пейсмейкер суулгах хаалган дээр болохоор нийтдээ 15.4 сая төгрөгийн зардал гарсан бол эрүүл мэндийн даатгалаас 11 сая эргэн өөрө болохоор 4.4 сая төгрөгийг туршаасан байна. За тэгээд зүрхэнд манад нөгөө аплац эмчилгээ хийгддэг байгаа. За зүрхний аплац эмчилгээ нь болохоор 2016 оноос эхэлж манай эмнэлэгтэр хийгдсэн. А энэ нь болохоор нөгөө эрүүл мэндийн зарим нөгөө гадаадд зайлшгүй шаардлагатай эмчлүүлэх өвчнүүдийн тоонд орж исэн бол манайх одоо тий эх орондоо нутгшуулаад улсын 3 дугаар эмнэлэгтэ хийж байгаа. За тэгээд энэ нь болохоор нийтдээ 33.7 сая төгрөгийн зардалтай нийт зардал гараад үүнээс 25.9 сая нь болохоор эрүүл мэндийн даатгалаас өнгөлөөд дунджаар 7.8 саяг бол иргэн өрөөний харьцуулсан юм тохиолдолд байна. Сүүлийн жилүүдэд бас даатгалаас санхүүжүүлж байгаа төсөв мөнгөний хэмжээ бас өсөд байгаа тийм. Танаа яг эмнэлгийн хувьд өндөр өртөгтэй тусламж үйлчлэгийн маань анх яг 2015 оны 6 сарын 26-наас эхлээд өөр тушаалаар яг мөрдөгдөж эхэлж байсан. За тэгээ 2015 онд болохоор тус эмнэлэг нь 3 тэрбум төгрөгийн нийтдээ эрүүл мэндийн даатгалаас санхүүжилт яг өндөр өртөгтэй тусламж үйлчлэгээр авч байсан бол 2016 онд болохоор 6.4 тэрбум болсон. 2017 онд болохоор 11 тэрбум болсон байгаа. Тэгээ одоо 2018 онд болохоор 11.7 тэрбум төгрөгийн одоо санхүүжилт ингээд авахар төсөвлөгдөд байгаа. Ер нь бол ихэнх хаалга маань болохоор дандаа яралтай хаалга байдаг. Амт инсэн хүн ирээд ингээд хаалганд ордог байгаа. А тэгээд ингээд орохтой болохоор өмнө нь одоо хүмүүс ингээд амт инсэн яралтай ингээд хаалганд орох боллоо гэхэд ингээд гаднаас эмнэлгийн хэрэгслээ тий авчирч ингээд хаалганд ордог юм уу тэгээд бас тэгээд одоо яг ингээ хаалганд орохлоор тэр хүмүүсийн тий санхүүгийн чадвар хэр байна тий тэгээд тэр хүний одоо амьдрах боломж нь ер нь тэгэхээр бас ингээ багасад явчихж байгаа байхгүй. Тэгээд одоо яг ингээ даатгалаас хөнгөлдөг болсноор энэ хаалганд ордог эмнэлгийн хэрэгслүүд маань ингээ бэлэн байнга бэлэн ингээ эмнэлэгдэл байж байгаа. А тэгэхээр
одоо тухайн тусламж үзүүлэх ингээд үзүүлэхэд бол ингээд одоо ямар ч тийм эмнэлгийн хэрэгслийн талаас бол ямар ч асуудал ахгүйгээр хэрэглэгдээд явна гэсэн. Тэгээд нэг чухал юм нь өмнө нь одоо ингээд яг гаднаас ингээд авчирлаа гэд ингээд үзэхэд болохоор дараа нь ингээд яг нэг хаалганд орсон тохиолдол ч юм уу тийм одоо оншин тодорхойлоо дахиад тийм жоохон ийм хүндрэлтэй асуудалч байх юм бол одоо бас нөгөө эмнэлгийн хэрэгсэл байхгүй учраас айгүй төвхтэй байдаг байсан. А тэгээд одоо болохоор ингээд яг бэлэн ингээд эмнэлгийн хэрэгсэл хажууд нь очоос ийм ч болохоор тийм ингээд би бүрэн одоо тэр тусламжлтыг ингээд тухайн үед үзүүлж чадчихна л гэж хэлэх гэж. Улсын 3 дугаар төв эмнэлгийн хувьд тарих, зүрх, шулуун гэдэс нүдгэх зэрэгээр нийт 13 бүлэг өвчний мэс заслын хэрэгсэлд хөнгөлт үзүүлж байна. Үүнд хамгийн өндөр тарихны мэс ажилбараас эхлээд харьцангуй бага зардалтай цөсний хагалгаа хүртэл багтана. Одоо улсын 3 дугаар төв эмнэлэгт цөсний хагалгаанд орсон мэгмэр ярихыг сонсъё. Та хэзээ хагалгаанд орв? Би нэгтгэхэд орсон. Юуны хагалгаанд орсон лээ? Цөсний хагалгаанд. Ер нь цөсний хагалгаа нийт өртөг нь бол бараг сая гаруй төгрөг болдог гэж байна. Таны хувьд яг энэ датхнаас хөнгөлт аваад хэдэн төгрөг төлөв? Би ер нь бараг өндгөш хортоо. Тэгээ нөгөө багсныхаа юм бүнд ягаал 83 мянган цас төшөөсөн. 80 гаруй мянган төгрөг төшөөсөн. Тий. Аа миний би одоо гайхах сайхан болж байна. Өдөр сайхан ичтэй хэлгээл. 3 дугаар үнэлгээ нь хаалганы эмчлэгт баярлалаа. Сайхан надад эрүүл сар бол сайхан болгож өглөө. Эсвэл сувлэгч эднэрт бүгдэрд баярлалаа. Эрүүл мэндийн даатгалын сангаас өндөр өртөгтэй тусламж үйлчилгээнд зориулж 2016 онд 15.5 тэрбум төгрөг, 2017 онд 30.5 тэрбум төгрөг, энэ онд 34.2 тэрбум төгрөг төсвөлсөн байна. Эрүүл мэндийн даатгалын сангаас зарлын төлбөрийн хариуцлага өндөр өртөгтэй зарим тусламж үйлчилгээнд шаарлагтай эмнэлгийн хэрэгсэл, сэргийн засах зорилтоор хийгдэх протез, ортопедийн хэрэгслийн эмчилгээ нь жилийн дээд хязгаар болох 2 сая төгрөгт хамаарахгүй гэдгийг даатгуулагч иргэд анхаарах хэрэгтэй. Энэ тусламж үйлчилгээтэй холбоотойгоор эрүүл мэндийн даатгалын хуулинд зааснаар тусламж үйлчилгээ үзүүлэх эрүүл мэндийн даатгалын байгууллага нь дараах үргийг хүлээнэ. Үүнд 1. Төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуулийн дагуу тендер зарлагдаа тухайн эмнэлгийн хэрэгсэл, протез, ортопедийн танилцуулга, техникийн үзүүлэлт, чанарын баталгаажилт, үйлдвэрийн баркод, СЭР дугаар, түүнийг уншуулах боломжтой нөхцөлийг хангах талаар тендерийн шалгуур зүйлдэд тусгах бөгөөд сонгон шалгуулалтанд орж ирэх авсан нийлүүлэгч байгууллагатай гэрээ байгуулан техникийн үзүүлэлтийн шаардлага хангасан баталгаатай чанартай эмнэлгийн хэрэгсэл, протез, ортопедийг худалдан авах хэрэглэх. 2. Эрүүл мэндийн байгууллага нь өндөр өртөгтэй тусламж үйлчилгээнд зайлшгүй шаарлагтай эмнэлгийн хэрэгсэл, протез, ортопедийн тасралтгүй байдлыг хангах ажиллах. 3. Эрүүл мэндийн байгууллага нь эмнэлгийн хэрэгсэл, протез, ортопедийн үнийн төлбөрийн нэхэмжлийг эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх худалдан авах гэрээнд заасан хугацаанд нийгмийн даатгалын байгууллагад ирүүлэх. 4. Эрүүл мэндийн байгууллага нь эмнэлгийн хэрэгсэл, протез, ортопедийн үнийг нийгмийн даатгалын байгууллагаас нэхэмжлэхдээ мэс засал хийлгэсэн даатгуулагчийн өвчний түүх, даатгуулагчийн өөр хариуцсан тулсан төлбөрийн баримтын хувь, эмнэлгийн хэрэгсэл, протез, ортопедийн үнийн дүнг хавсаргах. 5. Тухайн мэс засалд хэрэгэлсэн эмнэлгийн хэрэгсэл, протез, ортопедийн үйлдвэрийн баркод, СЭР дугаарыг энэ журмын 5-1-2-д заасан тэмдэглэл хүснэгт бичих буюу наасан байх. 6. Эрүүл мэндийн байгууллагын тендерт шалгарсан нийлүүлэгч байгууллагын нэр, эмнэлгийн хэрэгсэл, протез, ортопедийн танилцуулга, техникийн үзүүлэлт, чанарын баталгаажилт, түүний эрүүл мэндийн даатгалын сангаас болон даатгуулагчийн хариуцсан төлөх төлбөрийн хэмжээ зэргийг ил тод байршуулан даатгуулагчдыг мэдээллээр хангах. 7. Энэхүү журмаар зохицуулсан заалтаас бусад нэмэлт төлбөр даатгуулагчаас авахыг хориглох. 8. Эрүүл мэндийн байгууллага нь энэ журмын 1-2 цаасан хэмжээнээс бага үнээр эмнэлгийн хэрэгсэл, протез, ортопедийн нийлүүлэгч байгууллагаас авсан бол энэ журмын 1-2 цаасан эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлөх хэмжээгээр тооцож нэхэмжилнэ. Энэ тохиолдолд даатгуулагчаас төлбөр авахгүй байх. 9. Эрүүл мэндийн байгууллага нь энэ тусламж үйлчилгээний талаарх санал хүсэлтэд холбогдох газар дуламжлах, шийдвэрлэх гэсэн үргийг хүлээдэг. Эрүүл мэндийн даатгал иргэн бүрд нэвтрүүлэгтэй хамт байсан сонсогчдоо баярлалаа.
Нэвтрүүлэг бэлтгэсэн редактор Батцая, найруулагч Сарантуя, нэвтрүүлэгч Анхулт.